Vlog Өө. Ваа, энэ нь ингээд жинхэнээс амдаа хий идчихмээр юм шүү. За, бид нар одоо Мишкаг онгоцны буудалд хүргээд үдэхээр явж байна. Одоо Эркаг авна. Тэгээ цаашаа Цаамаг бас авна. Yes. Нөө за манай барьж би хийчихье. За guys, өнөөдөр манай Мишелийн явах өдөр. За. Тэгээ одоо бид нар болохоор очиж байна. Тэр хэд харагдаж байна. Бид нарыг бараг харсан. Yes, аха. За, Мишель, чи ингээд одоо явах чинь чиний ингээд сэтгэгдэл ямар вэ? Маш гоё байна. Яагаад? Маш гоё байна. Энэнээс одоо юу асуух юм бэ? Маш гоё юм л гэдэг ах юм. Чи наа үсч. Анда чи бид нарыг очиж санах юм уу? Маш гоё. Яа, энэ чи биднээс очоод баярлалаа гэх юм шиг. Харин баярлалаа юм уу? Маш гоё байна. За, үнэхээр яг явж байгаадаа баярлаж байгаа гэсэн найзуудыг санах гэхээр аймар гунигтай байна. За, ингээл эхнээсээ үлж. За, үйсэг гоё шүү за. Анда угаасаа өдөр үлжтэй ёо ёо ёо. Амуна. Би бооцоо тавилаа, би уйлахгүй. Юу? Би бол хамгийн сүүлд үйлдэнэ гэдэгтээ бат итгэлтэй. Мэлнээсээ гарах гаа бэлдээд байгаа байхгүй. Ануун бол хамгийн эхэнд үйлнэ. Тэ. Би бол уйлахгүй. Чи үйлнэ. Би уйлахгүй. Ингээд доороос өндөр бичүүд биш манай бичүүд өндөр гар. За, бөөнөр дараа анда чог анда өндөр өндөр гарч. За одоо арилж. Яа, за анда одоо л яг чиний үе явах шиг байна. За одоо надаас өндөр болох ямар вэ? Маш гоё. За нэг жоохон жолтгоо нээзээгээ баярлуулъя да тэ өндөр. Би угаасаа чамаас өндөр байсан шүү дээ. Нэр. Энэ охин юу яриад байна жоохон. Зүг бид хамт эсэ. Хэзээ ч бид биенээ ойрхохгүй энэс мэн. Хэрвээ чиний орон зай энд үгүй болвол хамгийн том хүсэл минь зөвхөн чи байх болно. Аймар аймар заяа ингээд одоо энэ нисэж байгаа хүмүүсийн ганц найз нь ирээгүй чи манайх аймар. Яасан гинэ? Утастай болсон байгаа. Moto G. iPad-тай охины эра би очжээ. Миний утсаа. Тийм. Сайн байцгаана уу хүмүүсээ. Намайг Намижин гэдэг. Би өнөөдөр Мишелийг гаргаж өгөх гэж ирсэн. Сайн байцгаана уу? Аа, би сонсож байна уу? Ямар гоё юм бэ? Hello guys. За одоо ингээ Мишель явах чинь би царайгаа харуулахгүй гэхдээ ингээл зүгээр биччихье. За тэгээд ингээд за hello guys. Харин би ингээ далж гин. За тэгээд сайн яваарай Мишелээ. Чи жоохон тийшээ хараад Инхчингийн влогон дээр subscribe хийгээрэй guys. Лайкийг дараад өгөөрэй. Камер дээр Харин чи камер хараад. Намайг катлаарай. Чамайг оёг оруулах. Яг тэр нэг оруулах. Тий, яг тэр нь оруулах. Дөө канда мэш. Юу байна? Би одоо ингээд Аа, одоо та нар бол ийм л болно шүү дээ. Ерөөсөө ойлгож байгаа шүү дээ. Намайг андаа гоё гаргаарай. За сайн байцгаана уу guys. За сайн байцгаана уу. Өнөөдөр онгоцны буудлын влогоороо бүгдээрээ си орох гэж байна. Тэгээ хэнийг гаргаж өгөх вэ гэхээр тэнд байгаа жижигхэн охин Мишель алга болчихлоо. За найзуудаас битгий миний царайг оруулаарай ингэж ангууж байна.